Миний би өөрө Улсын хурлын гишүүн хууль зүйлсээр төргийн сайд нэмдэрч сайдд хамаарх мэдээлэл өнцөлнөст гаргаад байгаа. Үндсэн агуулга нь юу вэ гэхдээ зэрэг та бүхэн мэдж байгаа бидэнд байгаа бүгдэнд нь адилхан мэдээлэл байж байгаа. Тэрний юу гэхээр зэрэг сайд маань өөрө туризмын байранд амьдардаг. Байрны эзнийг таньдаг учраас ашиглалтын зардлын төлөөд тэр байранд нь амьдарч байгаа гэсэн ийм мэдээлэл гарсан. Тэгэхээр бидний үзэж байгаа үндсэн бидний үзэл бодол юу вэ гэхдээ зэрэг за Улсын их хурлын гишүүн бол бүх ордны төлөөлөл тэгээд хууль дээдлэх үндсэн зарчмыг баримтлах үйл ажиллагаанд хэрэгжүүлэх ёстой. Төрийн нэг субъект, төрийн өндөр албан тушаалтан. Улсын их хурлын тухайн хуулийн 35-ийн 1-р хэсэгт зааснаар Улсын их хурлын гишүүн хууль зааснаас бусад төрлийн төсөв цалин хангамжийг эдлэх эрх байхгүй. Одоо байж байгаа мэдээллээр болохоор зэрэг одоо энэ түрээсийн байр маань өөрө үнгүй гэсэн тийм мэдээлэл байгаа юм. Тэгэхээр энэ маань өөрө юу гэхдээ хууль заагаагүй хангамж эдлж байгаа маа гэсэн тийм мэдээллийг бид нар бол тэгж ойлгож байгаа. Тэгэхээр энэ маань өөрө юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг үндсэн хуулийн 1-р зүйл 2-р хэсэг заасан хууль дээдлэх 23-р зүйл 1-р хэсэг заасан улсын хурлын гишүүн бол ард түмний элч бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана. Мөн хуулийн улсын хурлын тухай хуулийн 37-гийн 1-2 заасан бүрэн эрхийг хэрэгжүүлэх тохиолдолд бусдаас шан харамж авах 37-гийн 1-3 заасан гишүүний иргэн бүрэн эрхийг хувийн ашиг сонирхлын өвднөөс ашиглах 37-гийн 1-4 заасан гишүүний иргэнд эрх мэдлийг ашиглан үндсээс эд хөрөнгө болох давуу эрх эдлэх бусдад давуу байдал болох үйл ажиллагаа явуулах 37-гийн 1-р хэсэг заасан альва байгууллага иргэнээс 1 сарын цалин хэмжээс дээш төгрөгийн үнэтэй бэлгийн зүйлсийг хуваараа авах нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай Монгол Улсын хуулийн 16-ийн 1-р хэсэг заасан албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэх тохиолдолд бусдаас бэлэг шууд буюу шууд бусаар авахыг хориглоно. 16-ийн 4-р хэсэг заасан гэр бүлийн гишүүн болон төрс садангийн хүнээс бусад этгээдээс авсан нэг удаагийн бэлэг үйлчлэгээний үн хөлс тухайн албан тушаалтын 1 сарын цалинтай тэнцэхээс хэтэрсэн эсвэл 1x суулжаас 1 жилийн туршид хүлээ авсан бэлэг үйлчлэгээний үн хөлс тухайн албан тушаалтны 3 сарын цалинтай тэнцэх хэмжээс хэтэрсэн тохиолдолд уг албан тушаалтан эн тухай эрх бүхий албан тушаалтанд 30 хоногийн дотор бичгээр мэдгэдэг үүрэгтэй гэсэн зөвлөлүүдийг тус тус зөрчсөн байна гэж бид нар үзэж байгаа юм. Тийм болохоор зэрэг бид нар дараач яг энэ аргуудаар бид үндсэн үйлсэд одоогор мэдээлэл гаргаад байгаа. Улсын хурлын гишүүн бол Монгол Улсын хурлын гишүүн би ард түмнийхээ элчийг хувь нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэнс гэж гишүүний үүрээ чин шударга биелэхэд хангаргалыг гэж төрийн эсвэл тангараг өргөдөг. Энэхүү тангараг эсвэл төрийн хуулийг дээдлэнс хийх үүрэгтэй. Утал гэтэл одоо бүрэн эрхээ хэрэгжүүлэх явцдаа бусдаас хууль загтаагүй хангамжийг эдэлж байгааг гэтэлж байгаа нь гишүүний тангарагаа зөрчсөн үйлдэл мөн гэж бид үзэж байгаа юм аа. Тийм болохоор зэрэг хууль заасан төсөв цалин хангамж илүү даваа хэтэлж байгаа улсын хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд нэмдорчийн талаарх энэ мэдээллийг шалгаж өхийг хүсэж үндсэн үйлдэлд хандаад байгаа маа. Улсын хурлын гишүүн бол нийт ард түмний төлөөлөл. Хоёрдугаарт нь хууль дээдлэх үндсэн зарчмыг хангаж ажиллах ёстой төрийн субъект. Тийм болохоор зэрэг энд бол үндсэн хуулийн зөрчлийн шинж байдал хадгалагдж байгаа учраас үндсэн үйлдэлд хариалан авч хяналт хийх боломжтой гэж үзэж байна.